Өнгөрсөн жил 3 дугаар сард бэ бүлгийн удирддаг чуулж хэд хэдэн бүлгийн услахгын ажлыг хариуцлаа. Тухайн үед өөрийгөө бүлгийн удирддагчаар сонгогдсон юм чинь ах агч нараас сайн хэв чанартай гэж бодсон. Үүнд маш их баяруулсан ч баг зэрэг санаа зовло. Урд нь хинцээч ажил хариуцж байгаагүй. Ах агч нарынхаа асуудлыг шийдвэрлэж ажлаа сайн удирдахгүй бол тэд намайг юу гэж бодох вэ? өөрөөгөө зохицуулж чадлгүй халагдвал ичмэр шүү дээ. Баг зэрэг санаа зовсон ч энэ нь бурхны даалгавар үүнийг хүлээн авч дуугуртаа дагах ёстойг мэдж байснаас тэр өөрхийг хүлээн авсан. Ажлаа арай мэдэхгүй байгааг минь хараад хамтран цөтгөгчэйч эхлээд хоёрхан бүлэг хариуцууллаа. Ах ихчтэй цуглаан хийх ёстойг бодоод би маш их сандарсан. Ордон усалгаа миний гол өөрөг байсан онгоц нөхрөлөл хийж үүргээ хангалттай биелүүлэхгүй байх нь хэвийн үзэгдэл. Одоо би бүлгийн удирдагч болж ах хч нарынхаа байдлыг шийдвэрлэхэд үннийг нөхрөлөж үүрэгтэй байгаа асуудал бэрхшээлийг давхтан туслах ёстой. Тэгвэл хүмүүс намайг сайшааж, авиаслык ажилтангiin шүү дээ. Асуудлыг шийдвэрлэж чадахгүй бол тэд намайг дорд ууж, тааруухан бодолтой үлдэнэ. Эн бүгдийг бодоод өөртөө жаахан ихэлцэж өмнөх үргээ гүйтдгснэн дээр тэгвэл ядчлаа дутагдлаа тэгж нэвт шуфт илчлэхгүй нэр нүрээ хамгаалч чадна тэр хэд хоногт энэ бүгдийг бодонго сатарсаар байсан цуглааны уяар сэтгэлээ тайван байлгаж чадахгүй сайн нөхөрлэхгүй бол ах хэч нawt дорд үзэгдэн гэж санаа зовж санаа зовох тусмаа улам сандарсан Тэдний асуудлыг яваг сурулжийг олж харч шийдвэрлэж чадахгүй. Бүр Цугаланд явхаас айдаг болсон. Асар их шаналсан учраас Алын одоо бурхны өмнө очин бурханд залбирч, байдлаа ойлгоход минь замчлаач гэж гуйсан. Тэр үед завхарсан цан чанараа шийдвэрлэхин тулд хэрэгжүүлэлтийн тодорхой замтай байх ёстой гэх бурхны үгийг харсан. Бүх завхарсан хүнд ийм асуудал харагддаг. Тэд байр суурьгүй юрдiin ахигч байх үедээ хэн нэгнтэй харилцаж ярьж байхдаа сүрхий царайлдгвэ. Уг яранч тодорхой нэг хэм маяг өнг айстай болдгвэ. Тэд дүр эсгэх шаардлагагүй жирийн хэвин байдаг. Тэд ямарч дотоод дарамт мэдэрдэг байбаа. Нээлттэйгээр үнэ сэтгэлээсээ нөхрөлж чадна. Тэд нөхрсөйг найрсаг байдаг. Бос тон тэднийг ма шисай хүмүүс гэж бодตก. Дэвч тед байр суурьтай болохоо өөрсөдөд нь хинч хүрч чадахгүй мэт бусдыг нь ойрхдаг. Өөрсдөө хүндтэй юрдийн хүмүүсээс ондоо гэж бодตก. Тэгэд юрдийн хүмүүсийг дорд ууж, бусдтай нэлктэй нөхөрлөхөө болдог. Яагаад тед нэлктэй нөхөрлөхөө болдог вэ? Одоо тед өөрсдийг байр суурьтай өдрөгч гэж бодตก өдөрдөгчд тодорхой нэг дүртүрхтэй ердийн хүмүүсээс арайсүрлэг биеийн хэмжээгээр илүү мөн илүү их хариуцлага хүлээж чаддаг байх ёстой гэж тэд боддог. өдөрдөгчд ердийн хүмүүсээс илүү төвчтэй, илүү их зовж, зарлагдах чадвартай ямарч уур таталтыг тэвжиж чаддаг байх ёстой гэж боддог. тэгээд бүр хичнээн олон хайртай хүн нь үхлэж гисэн өдөрдөгчд уйлж болохгүй уйллаа гэхэд Хиндич ямгны дутагдал өөсөөв сул талаа харуулахгүй тулд далдуур ойлох ёстаа гэж боддог. Өдөрдөгч зэрэг болсон ч гэсэн хиндич мэдэгдэж болохгүй харин тэмүрхүү цүйлээ нуух ёстаа гэж тэд боддог. Баяр сурттай хүн ингэж үйлдэх ёстаа гэж тэд үздэг. Өөртөө тэд ийм хэмжээнд богдлох үед баяр сурт тэдний бурхан тэдний эзэн болсон байдаг босов. Тэгэхэр тэд хэвийн хүн чанартаа хевэр байдгүй. Имэр го санаа өвөрлөж өөртсөө ингэж хайрцаглаж ийм дүр эсгэснээр тед байрсойронд дуралдаг болсон бусу Амен Байр цаур нэр төрт хүлэгдэж хизгаарлагцснаас их чөлөөтэй амьдч чадахгүй байгааг минь урхны үг илчилсэн Үлийн удирдөгч болохоос өмнө би хамттай ажиллах хэлэлцсэж асуудал зовлөлдтөг байлаа. Бүгд ах ихч учир бигийн хэмжээ адилхан гэж бодсон. Тэмээс юу гэж бодохын тоолгүй нээлттэй ирэх чүлөтэй байсан. Харин бүлгийн удирдөгч болоод ах ихч нарааса дээгүүр байр суурьтай юм чинь тэднээс илүү үннийг ойлгох ёстой. Асуудал бид зөвхөн шийдвэрлэж байж л ажла хийсэн болно гэж бодсон. Цоглаанд ч оролцолгүй анхагч нарын асуудлыг шийдээгүйгээс дорд үзэтгээс санаа зовж тэдний өмнө эвгүй байдалд орохгүй тулд цоглаанд ч оролцоч зүрхлэгээгүй. Би асар их шаналж зовж байлаа. Өөрийгөө өргөмжлөд байр суурийн оргич чатаагүй. Тэмээ. <sighs> Энэ талаар эргцүүлээд нэр төр байр сууриндаа хит анхаартнаа ухаарсан. Хүн бүрийн өмнө сайхан харагдах гэж хичэээн Зул талаа илчлэх аюул тулгарх үед зүсэй хаваргач дүр хэсэгдэг байла. Бурхнаас өгсөн үүрэг даалгавар биш. Байр суурийн бэлэг тэмдэг гэж үзээд байр суурыа ашиглан өөрийгөө батжуулж ахагч нарааса хүнлэл хүлээхийг хүссэн. Маш дорд ичүүртэй байж. Орд нь би нөхцөлд байсан. Бүлгийн удирдахч болоод байр сууринда хит их анхаардаг байлаа. Одоо эргэж бодоход Ах ихч наар бидэнд итгэсэндэ бүлгийн удирдгч аар сонгосон. Бас энэ даалгавар хариуцлагыг бурхан бидэнд өгсөн. Тээмэ. Гэхдээ бид байр сурিন্দা анхаардаг болсон учраас энэ үүргийг биелүүлэх арга зам ирж хайгаагүй. Яаж хүмүүсээс бишрэл хүндлэл хүлээж бас сайн ажиллалгүй дорд үзэгдүүл яах тухаал боддог гэж. Бодот өнч ажил хийх ин оронд муу бодолд цаг аврасан. Тээмэ. Бид буруу санаа зоригтой оюун санаа манд буруу газар руу тэндэг байр сурэ хамгаалахад л анхаарвал тийм шүү бид үүрэгтэй бурхны өрөөл хизээч хүртэхгүй нөхөй даран та яаж нөхцөл байдлыг өрчлөсөн бэ би мо санаа зориг үзлийн орхиход бэлэн гэж сэтгэлдээ бурханд залбираад бурхны үгний нэг хэсгийг санасан юм өөргөө зохистой байлуулахэд эв найртай хамтын ажиллагаа шаардлагатай гэдгийн сүлийн доголмор Би он шатаг. Задик. Борхон тодорхой тооны зүйлэхий хэмүү ямар нэг агуу даалгавар гүйцэлд үлхийг шаарддаггүй. Гайхалтай шинчлэлт хийхийг шаарддаггүй. Борхон хүмүүсээс чадах бүхнээ бодтой байдлаар хийж, борхны үгийн дагуу амжилт хүсдэг. Чи аго хүндтэй хүн байх нь борхонд хэрэггүй. Бас ямар нэг гайхамшиг үүлэгч хэрэггүй чамасы тааламжтай гинтийн бэлэг харах ихч төр хүсдгүй. Түүнд имэрх үзүүлсэхэрэггүй. Чи Бурхны үгийг сонсож үн сэтгэлээсээ авч үдсэн бодит байдлаар хэрэгжүүлэх явцда анхаарал хандуулж Бурхны үгийг амьдран харуулж амиа болгох нь Бурханд хэрэгтэй. Тэгснэр Бурхан сэтгэл ханголон болно. I Аамен. Mean... Өөргөө гүйдтгэх үнэндээ хэцүү биш. Чин сэтгэлээ зориулж боломжийн стандарттар гүйтгэгч бас хэцүү биш. Чи амиа цойослох юм уу? Ямар нэг асуудалтай зүйл хийх хэрэггүй. Өөрийн санаад нэмэж, өөрийн ажилгаа явуулахгүйгээр бурхны үг хийгээе цааврыг. Чин сэтгэлээсээ тууштай дагаж зөв замаар явх хөстэй. Хэрвээ хүмүүс үнийг хийж чадвал үнцэндээ хүнтэй төстэй зүйл тэдэнд байгаа. Тэд жинхнээсэ бурхныг дуулууртаа дагаж үнэнч шудрах хүн болсон бөгөөд энэ нь жинхэнэ хүний төрөх юм. Аамен, аамен. Бурхан биднээс ихэм хөстгөйг би бурхны угээс ойлгсан. Бурхан биднээс тодорхой хэмжээний ажил амжилт нэгтгэв. Баса бүхнийг чадагч супер хүн бол гэж шаарддаггүй. Бурхан биднийг зүгэрлэ жинхэнэ бүтээгдсэн зүйэл байж шаардлагын дагуу үүргээ биелүүлэхийг хүсдэг. Бүлгийн үтөр 40-ын үүргээр Бурхан намайг өргөхтөө нэр төр байр суурийн араас хөөцөлт гээггүй. Бурханы даалгаврыг хүлэээн авч өннийг бодтоор эргэлхийл гэж хүссэн. Үүргтэй бэрхшээлтэй тулгарвал Бурханд залбирч найдсанаар шийдвэрлэх арга зам олох ёстой. Ах ихч нартай цоглогта ойлгоцныхоо хэрэг нөхөрлөж ойлгохгүй бол зүгээр л өннөө хэлж хамтдаа шийдэл хайх ёстой. Тэгсээр л бурхны удирдамжийг олж авна. Тийм шүү. Өннөндээ бурхны шаардлага хамгийн бодит байдлаатаа байдаг. Бурхан хэрэгс хитэрсэн юм хөсдгөө мүлгийн удирдахч олоод бүх асуудлыг шийдвэрлэж чаддаг байг гэж шаарддаг. Бид учрыг нь олохгүй асуудалтай тулгарч бэрхшээл гарахын зайлшгүй. Гэхдээ зөв санаа зоригтой байж, нэр нүр байр сууриа хамгаалахгүй, дөр исгэхгүй байж ойлгахгүй байгаа зүйлээ бодтойр судалж, нээлттэйгээр ирж хайж байгаа цагт бурхны удирдамжийг олж авч, аажмаар сайжран бурхны даалгаврыг биелүүлж чадна. Тийм ээ. Яг үгүй. Бурхан бидний санаа зоригхойг өөрийн сэтгэл хандлагын байдлахаар үргээ бийлүүлж байгаасхийг анхаардаг. Тийм ээ. Бид өннийг хэр хойлгодог байлаа ч үргээ бийлүүлэхдээ зөв санаа баримтчилж Бурхны шаардлагыг нийцгээр чадлахаа хэрээр хичээх юм бол Бурхнаар сайн шагтна. Тийм ээ. Бурхны санаа зоригхойг ойлгоод үргээ хариуцсан авах итгэл төрсэн. Ахигч нартай цуглаан хийхдээ Бурханд ухамсартай гар залбирч нэр нөр баяр цоорн санаа зовлгүй Орхихо цовхрлын талаар ахагч нартай нйн уугүй байж хэлэлцүүлгийн үеэр ариун сүнсний удирдамжийг мэдэрч зарим асуудлыг илрүүлсэн. Тэр удирдамжийг бодит нөхцөлд ашиглаж саналт дэвшүүлж чадсан. Мөн хэдээлэр олон уусв, дотогдолтой хөвөр байсан ч хүн бүртэй хэлэлцснээр ахиц гаргахаа зарим нэг арга олж сэтгэл хавгүй их уучэрсэн. Зөв санаа зориг тавьж Ачаалта анхаарч Бурхны шаардлагын дагуу үргэ бөдтор гүйцтгэвэл Бурхны удирдамжийг олж авна. Аминь. Бурхны таларх. 3 сарын дараа дахиад хідэн бүлэг хариуцсан. Цоглаан дээр тийм олон ах хэвчтэй нөхөрлөн гэж бодох тө д маш их сандарсан шүү. Бүлэг болгон өөрөө нөхцөлд байсан. Бас эдгээр бүлгийн анхаач нарын хэнтэй ч өмнө нь уулзч үзээгүй. Нөхцөл байдлыг мэдэхгүй байлаа. Очсон ч гэсэн тэдний асуудлыг шийдвэрлэж чадахгүй бол би тэдэнд дөрөвд үдэгдэж бодит асуудлыг шийдвэрлэж чаддгүй бүлгийн үүдэлтгч байхад тохирохгүй гэдэг болов уу? Хүн бүрээс сайшаал хүртэх гэж үннээр зэвсгэлхээр бурхны үгийг уншихад их цаг зарцуулсан ч цоглоон хийх цаг болоход бас л барьц алдсан шүү. Эхэн үедээ цоглоонд очихдоо Тойлен их санаа зовж, нүурний хамаг булчин таталдсан. Ах ихч нарт анзааруулахгүй гэсэндээ би компьютер дээр бурхны үг хайж байгаа мэт царайлсанч. Сэтгэлдээ тасралтгүй бурханд залбирч, тайвшрахад би туслаач гэж гойсон. Хэдэн ах ихчээс байгаа байдал бэрхшээлийг асуухад хүн бүрийн асуудал ялгаатай болохоор бурхны үгийн өөр өөр хэсгийг нөхөрлөх хэрэгтэйг ухаарсан. Тэр үед үнэхээр балмагцсан шүү. Хүн бүрийн байдалд хамаатай тус болох хэсгийг олбол асуудал шийдэгдэж бүгд баярлаж би ч сайхан харагдана. Харин олж чадахгүй бол уйтгартай цуулаан болох байсан. Хич нэг эвгүй гэж. Сандах толсон би уймурч байлаа. Маш их цаг явсан ч бурхны үг ин зөөх хэсгийг олж чатаагүй. Оон энэ би нөхрөлхтөө сэтгэлээ уудалж хамтдаа сайн хэсэг хайхыг хүссэн ч би ч н бүлгийн удирдахч зохих хэсгийг олж чадахгүй бол их хурдтай байдалд орох вэ гэж санаа зовсон. Ингээч бодоод сэтгэлээ уудалч чадалгүй. Эцэсст нь арах гон ирэхэд ахагч нарын байдалд нэг их холбогдлоов. Бурхны үгийн хэдин хэсгийг сонгосон. Бурхны үгийг ушаад хэн ч нөхрөл хийгээгүй. Би очиохынч гэрэлтүүлэлт мэдрээгүй. Эцэст нь хаосн сургаалийн мэдлэгт үнслэж нөхрөлсөн ч. Уур амьсгал маш эвгүй. Цоглаан бүтелгүйтеж, тийм маягаар дусссан. Эргэж зэргэл хамтран зүтгэгч ихч маань өөр бүлгийн цогланаас гарсан санааг догдлон ярхан сонсогдлоо. Гэтэл би хөмсгөө зангидчаад маш их шаналсанда баг амсгалч чадахгүй байсан. Энэ тасар бодох тосом. Им уурхт тахрахгүй мэд санагдаж. Буучг мөр байлаа. Би шанаснда бурханд ахин дахин ахэн залбирч. Бурхан минь би их шаналж байна. Байрсоор нэр төртөл анхаарах юм. Энэ үүргийг яаж биелүүлэхэд мэдхгүй байна. Шаргуу зүтгэх хүсэлч алг. Өөрийгөө ойлгож энэ сүрэг байдлаас гарахад минь замчлаач гэсэн. Эрч хааж байхта Антихристийн ууг чанар мөн чанарыг илчилдэг Бурхны үгийн хэсгийг олоод маш их сэтгэл хөдлсөн. Богны үгэнд хэлдгээр Антихристүүдийн ховд байрсор нэр хүнд бол тэдний ам юм. Тэд яаж ч амьдарч? Ямар ч орчинд амьдарч, ямар ч ажил хийж, юу ч эрэл хийлж Ямар ч зоригтой байсан амьдралын чиглэл нь ямар ч байсан байр суурь нэр хүнд бол тэдний эрэлхийлэх зориг зүрх сэтгэлдээ орхих чадахгүй эрэлхиилдэг зорилт юм энэ бол антихристүүдийн жинхэнэ нүур царай тэдний мөн чанар бilé тэднийг айн гүнд тавьсан ч гэсэн байр суурь Нэр хүндээ хаяхгүй. Эгэлчэрийн бүлэг хүний донд тэднийг тавьсан ч гэсэн байр суурь нэр хүндээс өөр зүйл бодохгүй. Тиймээс Тэ тэд итгэлтэй болмогцоо. Мухцао... Байр суурь нэр хүндээ бурханд итгэх итгэлийг эрэлхийлхтэй адилхан гэж үз . Өөрөөр хэлбэл бурханд итгэх итгэлийн замаар алхах та. Тэд бас өөрийн гэсэн байр суурь нэр хүндийг эрэлхийл . Зөрх сэтгэлд тед бурханд итгэж үннийг эрэлхийлэх нь байр суурь нэр хүндийг эрэлхийлэх явдал. Байр суурь нэр хүндийг эрэлхийлэх нь бас үннийг эрэлхийлэх явдал бөгөөд байр суурь нэр хүндийг олж авах нь үнэн болон амиг олж авах явдал юм гэж боддог. Бурханд итгэх итгэлийн зам дээр байхдаа бодиттой байр суурийг олж авсангүй гэж санагдвал Хинч өөрийн хүндтгэж үнэлдггүй бол бус тэний дунд өргөмжлөгддггүй бодит эрх мэдэлгүй бол тэдний урам ихэт хоогорч бурханд итгээд ямарч ачаалбагд алгүй үн цэнгүй гэж боддог. Миний итгэж байгаа байдлыг бурхан сайшаадгүй юу? Би амиг олж авсан уу? Тэд оюун санаанда эдгээр зүйлийг үргэлж тооцоолдог. Тэд бурхны гэр юм уу? Байгаа орчиндо хэрхэн байр суурь олж авч болох? Дээхүр нэр төр. Тот орхой хэмжээний эрх мэдэлийг хэрхэн олж авч болох? Ярих үедээ хүмүүсийг яаж өөрийг сонсож магтаж, өөртөө захирддаг болгох? Бүлэг дотор яаж ганцаараа л юм хийж, байр байдлаа баталгаажуулах талаар төлөвлөлдөг. Аюу санаанд үүнийг л тед байнга бодож байдаг. Ийм хүмүүс үүнийг л эргэлцэж байдаг. Аамен. Аамен. Ууник орího байдалтай харцуулаад нэр төр байр сууринд хэр донцоно олж харсан. Би нэрд гарч олонд танигдахыг үргэлж хүсдэг байж. Үүргээ биелүүлэхтэй яаж устдас хүндлэл хүлээх? Дөр төрхөө бүрдүүлэхтэл анхаарч Сэтгэлт минь бурхны гих орон зай байгаагүй. Антихристийн зан чанартай гэдгийг харуулж байж. Бүлгийн удирдөгч болж тушаал дэвшээд байр сууртай хүн гэж бодож өөрийгөө дэш өргөмжилсэн. Бидний таасуудал шийдвэрлэж чадалгүй ах агч нарын хүндллийг алдвал цэл хэрэгмээ алдна. Өөрийн байр суурь дүр төрхийг алдна гэж их айсан. Ах агч нарын асуудлыг шийдвэрлэхтээ лохны үг ин аль хэсгийг ашиглахаа мэдээгүй. Бас сэтгэлээ ууталж үнэнч байж хамтдаа ирж хааж нөхрлөөг үе. Би бэр суурыг хамгаалахаын тулд юу ч болоогүй царилж дөр эсхэж тэдний асуудлыг шийдвэрлэж чадах хэсгийг бодлоггүйгээр. Уур амсгалыг эвдэхийн болгохоор хоосон сургаалт тулгуурлан нөхрөлснөөс цоглоанууд бүгд үр дүүлээгүй байсан эдгээр асуудал гарахад би өөрийгөө эргцүүлэлгүй бүр сөрөг болж нэр нүрээ алдах үедээ бууж өгхийг хүссэн хүн чанараар маш долимог байж энэ бүгдийг ухаарад маш их харамсаж сэтгэлдээ бурханд залбирч гэмшиж өөрчлөгдөхыг хүслээ бас бурхны үгэн ийм хэсгээс харсан товчхонд эрмэлзэж буй чиглэл зорилгоос чин байр сууриас татгалзах талар өөртөө хэр зэрэг шаардлага өндөртэй байгаагаас чин үл хамааран зүрх сэтгэлд чин байр суурь тодорхой орон зайг эзэлж амьдрэлэг чин эрмэлцэж буй зорилгыг чин хянаж тдгэрт нөлөөлж чадаж байгаа цагт зан чанарын өөрчлөлт чин нэлээд асуудалтай чиний талаарх бурхны эдсийн тодорхойлолт шал өөр байх болно. Түүнчлэн байр суурийг ингэж эргэлт хийх нь бурхны боломжийн бүтэц байх чадварт ч нөлөөлж. Мэдээжийн хэрэг үүгээр боломжийн стандартаар гүйтгэх чадварт ч нөлөөлдөг. Би яагаад үүнийг хийж байна вэ? Хүмүүс байр суурийг эргэлт хийлгэхээс илүү жигшмээр зүйл гэж бурхан дүгвэ. Учир нь байр суурийг эргэлт хийх нь завхарсан зан чанар энэ сатанаи завхураас тэрэн гарсан бөгөөд бурхны үйл бодлоор бол байх ёсгүй зүйл юм. үүнийг хүнд өгөх ёстой гэж бурхан тогтоогоогүй. Гэ. хэрвээ чи үргэлж байр суурийн төлөө өрсөлдөж тэмцэж байдах бол байн гоонийг дэдэлж өөртөө олж авахыг үргэлж хүсдэг бол энэ нь баг зэрэг бурханд төрөсөн шинж чанартай байга хэрэг боссоо. Mm -hmm. бурхан байр суурийг хүмүүст зариулж тогтоодгүй. Бурхан хүмүүсийг үнэн зам амиар хангах. Эцэст нь тэднийг байр суурь нэр төртэй. Хэдэн мянган хүнд хөндлөөдөг нэгэн биш. Бурханы боломжийн бүтээл. Бурханы өчөвхөн ялахгүй бүтээл болгодог. Тиймээс ямар ч өнцгөөс нь харсан байр суурийг эрэлхийлэх нь мухар зам юм. Амен. Амен. Эхин дэ бурхны үг хатуу байснаас би жаахан айсан. Байр суур хөөцөлддөг хүмүүстэл бурхан хамгийн их зэв уттыг ухаарсан. Гимшихгүй бол явааんだ. Өөрийг хорлож суйруулах байсан. Тийм ээ. Тэгэлгүй. <тэгэдэмэ>. Би олон жил бурханд итгэж бурхны тэр их нэгвсэл бурхны үгийн хангалтгийг эдэлсэн. Одоо бурхан надад бүлгийн удирдах цар суралцах боломж олгож ачааг минь нэмэгдүүлж Өөргөө бийлүүлснээр үнэн зарчмыг эрдж хайж сурах боломж олоход улам их гэгэрүүлсэн. Ингээд би үннийг ойлгож амин оролтод хүрэх чадах байсан. Гэтэл би дусны хайр гэж харилж үннийг эрдж хайх ёстойг бодоогүй. Нэр төр ашиг хонжоо байр сураал бодсон. Мөс чанар эрүүл ухаан огт байгаагүй. Гонгон зэрэг захурсан хүн төрлөختнийг аврахын тулд бурхан махбат болж энэ ертөнцид ирж Угаар илэрхийлж хүү дөрмчлалд тулсан. Бурхан дээдэн дээд агууч өөрийгөө хизээч өргөмжлөөгүй. Биднийг буцар булаагаас ангижран бурханы аварлыг хүртэг гэд чимиг үннийг илэрхийлж завхарсан цан чанарыг мань шүүж цэвэрлэлсэн. Бурхан хичнээ даруу хайр татам гэдгийг харсан. Тэгээ. Аамен. Би очиохын бүтэцсэн зүйлд ч бузар булаа завхралаар дүүрэн. Хомус хүндлэгдэж өөртөө татахын тулд дүр төрхөө бүрдүүлэх гэж хичээдэг. Бэймаш Би бэй тоосон ичхүүргүй байж. Бэй бостаас хүнлэл бишрэл хүлээхийн тулд номолж ажил хийдэг байсан Паул их бодлоо. Паул олон жил ихтгэхтэй зан чанараа өөрчлөхөөр эрлхийлээгүй. Баяр цоор шагнал тедмийн төлөө зүтгэсэн. Итсте буур өөрийгөө бурхан гэж хүмүүсийн сэтгэлд их бурханы орон цаг эзлэхээр оролцсон. Паул бурханы гэсэр хүзэх антихристийн замаар явж итсте бурханы зан чанарт хандан там руу унах мөнхийн хараалт өртсөн. Би өөрчлөгдөхгүй бол Паултай адилхан төгсөх байла. Тийм ээ. Итгэгч хийвд үннийг ирж хайхгүй байр суур хөөцөлдөх үнэхээр аюултай. Тэм шир. Эцгэр өр давхрай мэдтэг болоод бэ бурхны өмнө согдон г임шэд хэрэгжүүлэх зөв зам олоход минь замчлах их гойлоо. Дараа нь бурхны үг ин уншлагын нэг видео үлдсэн юм. Та нар үзмээр байна уу? Тгийл тیں۔ Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Байр суурь нэр төрөөс татхалцах хитсүү хүмүүс үннийг эрэл хийлэх ёста нэг талаар тэд өөрсдийгөө мэдж өөрсдийгөө илчлэхтэй итвх санаачлахтай байх ёста нөгөө талаар өөрсөддөд нь үнэн байхгүй хитрхи дутуу дөлмөг гэдгээ тэд хүлээн зөвшөөрөх ёста хэрвээ чи өөрийгөө бүх зүйл дээрс сайн төгсгэж хүмүүст бодуулахыг хичээвэл энэ нь эрсдэлтэй чи нэр алдар нэр төрүг ирмэлзэх өндөр магадлалтай өөрийгөө дутагдалтай сул тал өөсөвтэй гэдгээ хийж чадахгүй хэрэгс хитэрсэн зүйлтэй гэдгээ хүмүүст чи харуулах яста чи өрдөө жирийн хүн бөгөөд Супер хүн бүхнийг чадахч биш. Чи энэ баримтыг хүлэн зөвшөөрч бусдадч бас үүнийг мэдүүлбэл хамгийн түрүүнд өрсөлдөд зан аваарчин хазаарлагдана. Энэ нь өрсөлдөд сэтгэлгээ, өрсөлдөх хүсэл тдорхой хэмжээгээр хянах боломжийг чанд олгодог. Бусад хүм чамайг ээлэглэж дооглогвол хэлсэн зүйл нь таагүй байснаас ууж бүү эгдөөц өөрт чинь буруу юм юуч байхгүй төгсхийж өөртөө бүү хэл ийм үгэнд ингэж хандах ёсгүй хандах чинь ямар байх ёстой бай чи өөртөө нат ат алдаа дутагдал би Миний бүх зүй л өсөвтэй. Би жирийн нэг хүн. Тэд намайг ээлглэж, дооглож байгаач хэссэн. Тэдний хэлсэн зүйлийн зарим нь үнэн бол би үүнийг бурахнаас хүлэн авах ёстой гэж хэлэх хэрэгтэй. Хэрвээ чи ингэж чадвал байр суурь нэр төр бусд хүн чиний талаар юу гэж бодохыг хайхардгүй болох юм чинь нотлогоо болно. Шамд өрсөлтөк хүсэл төрж энэ өрсөлтдөг байдлын улмаас тодорхой зан авир гарах гэж байгаагаа олж тогтоовол чи үнэн зарчмыг эрдж хайж энэ хүү өрсөлтдөг хүслийг үннийг эрэл хийлхээр сольох юмстай. Тэгэд үннийг хэрэгжүүлэх үед өрсөлтдөг зан ч нэг төрлийн хүсэл Санаархлаас хэдрэхгүй зүйл болж байгаа нь гандашгүй болж Бурхны гэрийн ажлыг үйл мүлхээс сэргилдэг. Ангиснэр үйлдэл их чин Бурхан санаж магтдаг. Амен. Амен. Би Бурхны үгээс өрийг сатана نزгруулсан бүтээцэн зүйлийг учраа өөсөө дутагдалтай байх нь хэвэн гэдгийг ухаарсан. Бурхан надаас хамгийн сайн ажилтан бай. Гойд сайн хэв чанар биеийн хэмжээтэй. Гарамгаа төгсхөн бол гэж шаартаагүй. Бурхан намайг ариун үнэнч зөвх сэтгэлтэй байж, үннийг эрл хөөж бурханаас айж, муугаас зайлх замаар алхахыг хүсдэг. Бурханы герт ажил шаардлагатай ухраастал өдөрдөгч бүлгийн өдөрдөгчөд бүтэцсэн. Бид үүргээ биелүүлж байгаа л бүтэцсэн зүйлс. Пас ах ахнарааса байр суураар ялгаагвэ. Тийм шүү. Яг оноч хэллээ. Тэ мэ. Бурхан хев чанар биеийн хэмжээнд нь үндэслээд өөр өөр өврэг оноодаг. Бүлгийн үдертч гэхээр заавал үнэн бодит байдалтай гэсэн үг биш. Гэтэл би асуудлын шалтгааныг олж асуудал бүрийг шийдвэрлэхийг өөрөөсөө байнга шаарддаг нь бодит байдалд нийцэхгүй. Харин бие тоож өөрийгөө ойлгооггүйгээс үүдэлтэй. Орго ах ахч нартай нэг төвшөнд тавьж би биеэсээ суралцаж үүргээ биелүүлэхэд тулгарсан асуудлыг шийдвэрлэхээр хамт та ирж хайх хэрэгтэй. Юмыг ойлгохгүй бол худлаа дүр эсгэх юм. Дотоодлийн ха талаар зөриглөнг сэтгэлээ ууталж ах ахч нартай ирж хайвал үүргээ бүрч сайн биелүүлнэ. Тийм ээ. Таны нөхрөлийг санасад бархны үгийн нэг хэсэг санаанд орлоо. Хүмүүс өөргөө гүйттгэж ихлэнгүүтэйл үннийг эзэмшдгийм биш. Өөргөө гүйттгэн гэдэг нь нэг арга барил, нэг суугаас хэтрэхгүй. Өөргөө гүйттгэхтэй хүмүүс аачмар үннийг ойлгож үннийг хүлээн авч дараа нь үнэн дөрөх боломжтой байдаг. Инснэр тэтэ сатаны завхарсан зан чанарын хүлэс хэналтаас ангижирч. Үнэн бодит байдалтай хийин хүн чанартай хүн болตก. Аамен. Брхын талархы. Үүргээ биелүүлж ихэлмэгц бийн химжээ мань сайжирддагг бурхны үгээс харсан. Брхэн үүргээ биелүүлэх үйл явцаар дамжуулж үннийг ирж хаах зарчмын дагуу ажиллах үнэн бодит байдалд орход сургадаг. Тээмээ. Хожим нь хэдэн ах ихч сурэг байдалд амьдарч байснаас тедэн тед цоглог нөхрлөх боллоо. Эхэндээ би жаахан сандарсан Тай нөхрөлхгүй бол юу гэж бодохул гээхээс айж бурхны үг ин холбогдох хэсгийг олж гэртээ урдчилж бэлтгэх хийх хүссэн. Тэгснэр цоглааны үеэр тэдний асуудлыг шийдвэрлэж хүм бүрээс хүнслэл хүлэн гэж бодсон. Энэ үед үргээ билүүлэхтэй буруу зойлготой байгаагаа ухаарсан. Тэднээс бишгэл хүндлэл хүлээх гэж асуудлыг шийдвэрлэхийг хүссэн юм. Нэр төр байр суурийн төлөө хөдөлмөрлсөөрл байж. Тэмээс би бурханд залбирч Буруу санаа зорилогоосо салахд мен туслахыг гойлоо. Mm. Тэгээд бохны үг ин юм эсхийг харсан. Ариун сүнс хүн дээр ажиллаж хүний байр байдлыг сайжруулахын тулд тухайн хүн нилээд өөрчлөгдөж альваг тавьж явуулан зовж орхих шаардлагатай. Инснэр тэр аажмаар сайжурч чадна. Гэхдээ хүнийгйлчлэх явдал акшин зурд тохиолддог. Цэрвчээ үргээ сайн биелүүлдэггүй. Харин үргэлж нэр төр өргөлхийж, байрш суурь нэр нөр, нэр хүнд болон өөрийн ашиг сонирхлын төлөө үргэлж тэмцэлдэг бол ийм байдалд амьдрч байхдаа үйлчлэл үзүүлэхийг хүсэж байна уу? Хүсвэл үйлчлэл болохч, үйлчлэл чинь дуусхаас өмнө чи илчлэгдэх боломжтой. Нэгэн тэлчлэгдсэн бол чиний байдал өөрчлөгдөх хэсгийн асуудал биш болдог. Өр дүн чинь аль хэдийн шидэгдсэн байх магадлалтай. Энэ чөний хөвд асуудал болно. Амен. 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 Oh. Бурхны үгийг тунгаагаад би ухаарсан. Хэрвээ миний зориг ахагч нарт үргээ бийлүүлж байхад нь тулгарсан асуудлыг шийдэх биш. Цоглаан нөхрөлийг ашиглан өөрийгөө сурталчилж хүндлэл хүлээхийн төлөө бол Бурхны эсэргүүцэх замаар явсаар л байгаа хэрэг. Цоглаанд оролцолооч Бурхны удирдамжгүй байж, цоглаан өр нөлөөгүй болох байлаа. Тэм чи. Оног хараад бэ, бурханд залбирч санаа зорлого зүв болгож завхрал дутагдлаа. Хамтран зүтгэж хчтээ элэн талангуй нөхрөлсөн. Цоглааны үеэр өөрийнхөө ойлгосон зүйлээ гэл нөхрлөж ах хч нармаач өөртөө ойлголтыг хилэлцлээ. Бид хамт таа нөхрлөөрө хэрэгжүүлэх зам олж ах хч нарын байдалч сайжирсан да. Бурханы талархы энэ хэрэгжүүлэг сайн арга ба. Тэм э. Тэм шүү. Би ариу сүнсний ажил удирдамчийг мэдэрч сэтгэл маш их тайвшрч ууж ирсэн. Бэр соор нэр төрд санаа зовхоо болиод ах их нартайгаа үргэ байллууснээр бурхны ёол удирдамчийг олж авч чадсан. Тийм ээ. Хүмүүсийн асуудлыг шийдвэрлэхин тулд бурханд найдаж төлөөстөлж ирч хайж тунгаахад бэлэн байвал бурхан ерөөж замчилдаг. Бурхан үнэхээр ихтгэмчтэй. Тийм ээ. Тийм ээ. Энд төршл гараа дамжуулан Нэр төр байр суурд их анхаардаг сэтгэлд минь бурхны орон зай баг бурхныг хайрлаж бурхныг захирагдаагүй буруу замаар явж байснаа мэдсэн бурхны удирдамж үгийн шуулт ихчллийн ачаар эзэсд нь өөрийгөө мэдэж эхлэн үүргээ биелүүлэх санаа зориг хандлагч сайжирсан би mm одоо -hmm. ойлгосон нэр төр байр суур хүнслэл бишрэл хөөцөлтхөн утга учир үнц сэньгвэ Хор хөнөллөл авчирдаг. Үн нэг хэрэгжүүлэхэд анхаарч, зан чанараа өөрчлөхөөр ирэлхийж, бурхныг сэтгэл хангалуун байлгахар үргээ билүүлэхэл зөв цохистоо ирэл хайхул мөн. Амийн бурханд талархсан талархын талархын төр, байр суурийн хүслээ яаж хэдвэрлэх юм бэ?